За юу гэсэн бүгд эрэ улаан камер тавтай мөрөл. Тэгээд бичлэг эхлэхээ өмнө subscribe дарж амжаагүй хүмүүс маань яг одоо subscribe дараарай. Тэгээд мөн улаан камер стриминг сувг дээрээ бас subscribe дараарай. Дараа дараа нь тохмол тэн дээр стрим явагдах учраас стримээ та нар бас үзэж амжихгүй өнгөрчих магадгүй штэ. Тэгэхээр subscribe дараад хохон дээр дараад бэлдээд ээж гараа. За тэгээд хэдүүлээ. Одоо ийшээ ингээд явж байгаа. За хаантайгаа ирчихсэн. За манай хаан бэхэлтэй байгуулцсан. Ууртай хаан. Хөөе. Ууртай хаан. Би хаан болё. За би цаашаа явж. Яй да. Панда нот тута. Нада пандалах та загас ирчихсэн. Загсаараа харавч итэрөө. Инээдтэй юм байса. Ийм юмар одоо та нар намайг алах гэдэг юм уу? Энэ амт одоо яадаг юм боллоо? Инфог нь яаж харах вэ? Амтны инфо. Итэр яагаад байгаа? Итэр яагаад байгаа? Арайчтэй шит хэрглээд штэ эдтер ч үдэс. Өлөч шит хэрглэхэ бол. Уртаа өнөө уурыг хөргөж ялуулв. Аа. What are you doing? What? What? Яагаад би удаашраад байгаа юм бэ? Бэчи! Бэчи! Сайн эргэлэх гэж чадчаа. Oh my god, тэр чи ямар чанга гарууд вэ ой? А? Окей. Үхчихлээ штэ энэ чинь. Үхчихэн штэ. Үхчихэн штэ. Үхцэн. Сайн барахгүй штэ би барчлаа штэ. Амар амархан барчлаа штэ. Найс. Надад амар хэрэгтэй амт юм байна. Оо баллараа дагараа. Яаж баларж гинэ? Яй, яй. Яа яа. Яй, бэчи ой. Бэчи ой. Бэчи ой. Бэчи. Аа та. А, а цаа чигрэ. А вэ чигрэ. Ой. Найс. Ууе, наа ингээ авч идэх юм болоо чи. Бэчи. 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 Одоо үзье хөөе. Одоо үзье хөөе. Уу, итэр чи мөр чангарч ийн үе. Би яванда ерөөсөө нэмэлт үчтүүд чи 3 төрөлөө явахгүй бол би дийлэхгүй мэн. Don't. Зүгээр гараа зүгээр.
Намар эвгүй гараад бай. Та чин доор юу байна? Эхлээд үзье. Гумбент ээ. Авраад та гөгшө. Авраад та гөгшө. Гөгшө. Авраарэ. Авраарэ. Энэ толгой хэлбэртэй. Энэ тог мөгийн унгаа хөрцсөн. Оо трараа авчихд. Юунд өгчвөө? Оо улам улам амар амар юмнууд авч яваад ээ штэ. Миний. За болооч тэ та нар одоо. Хөөрөдөх юм. Ингээл өгөх юм бий чиж. Тэр нүү хогийн загас явчих штэр. Юу ээ? Юу слайм бэ? Бид нар ч үхдэг юм шүү. Батлан юм бэ? Орч ирэхгүй та нар. Хууяа. Ингээд над руу яач тийм бэ шүү. Үхэцгээ! Үхэцгээ! Үхэч! Oh my god! Бас юу! Юу юм бэ? Юу гаргаж балаарат байгаа? Балаавэ? No, please. Ухач, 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 ухач. Та одоо эрэхтэй яадаг юм бэ? Хүн ухчих чинь. Энийг алж малаач, энийг алж малаач. Та нар энэ түү. Та нар яагаад түүгээд байгаа юм бэ? Юу аврах том сардаа нүд бэ? За манай зэргүүд таантайгаа нийлээд морьчв намайг. Олны хүч олонгүй далай. Бид нар зүгээр та нарыг зүгээр батрна. Гэтэ миний цус гүйтсэн байна хамгийн аимшигтэн. Найс. Цэргүүдтэй явах яасч байгаа юм бэ?
голдоо оруулчаад зүгээр илгэл чин дөө. Балараад байгаач. Юу лайт сабертай нөхдөд гараад ирвээ ёй. Юу лайт сабер вэ? Та нар одоо ямар жида юу? Бүрцэн. Хаанаас олсон наатаха надаа үг. Хаанаас лайт сабер олсон бэ надаа үг. Ахан зөгцүүлээ, ахан зөгцүүлээ, цэргүүдтэй та нар байж ямар чи? Яа яа. Би зүгээр энэ дунд хин жида юм хааш. Бүр дүрдөвч чи одоо Skywalker уу? Тинчэнэс нисэж гарч ирчин тэр үе. Гугра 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 Уфтуте. За энийг том нөхөр гараад ирлээ. Энийг би чадахгүй. Та нар зөвхөн. Би энэ жижигүүдийг авлаа. Ой, миний цэргүүдийг та нар хөөе. Миний цэргүүдийг чи хөөе. Энэ ямар хөөрцөн. Ирж харсна наа зөвхөнөө зүгээр. Яагаад төөрөд байгаа юм бэ ёо? Манай цэргүүдээс өгцөн үү? Өгцөн бах та. Дүр байгаагүй те дөрөөс арай олон багш гисэн да. Цагаглаа очлоо. Оо, өнгө өгцсгэж байгаа мó. Балаа юм бэ? Та нар баригдаач ямар лайт юм бэ? Нэг шугамд орчхороо л амар исэн болохоос ш. Ястаа ядаргаатай гарууд нь шт. Хаанаас бөмбөгдөд байгаа юм бэ? Хаан та намайг алхаад байна. Яа та бэ? Давраад байгаа чи. Ямар цус ихтэй юм бэ эдгэр ч одоо. Йоо, бурхан минь. Энэ манай цэргүүд унаад өгчтг нь ямар тэнийг юм бэ гэж хат. Нэрийг эвдлэхээр юм гарч ирэхгүй л хата. Аа. Ширэн дээр байгаа юмнууд нь л гарт юм энэ тийм үү? Би нэг юм идчмээр энэ. Аа за баярлаа. Намаг шатаа гинэ. Чи хаашаа цухтаанам?
Ажил та. Би үхэх гээд байгаа байхгүй хамгийн гол нь идж уучмаар юм юу ч байхгүй. Энд дээр зогсож уусаа болох байх тий. Аа. Банан. Банан аль? What is this? Яа тайн? Тоглоод байгаа юм байна дараа. Оо, нэмхтэйг аллаа чи балаа минь. Яаж галзуураад байгаа юм бэ? Хөр удаач. Ямар ичтгүү юм бэ энэ одоо? Чи ингээл ухчих байгаа шүү дээ. Ер нь бол чи ингээл ухчих байгаа гэдгээ мэдчихэв үү? Би ухчлээ. Аа. Цутаж дэр. Энэ хэстэ нэр хичдэггүй. Хичдэггүй гар гэж нэг л өгөх та. Чи басахгүй зэ? Чи басахгүй? Би чаа басахгүй. Ой, хитэр шүү. Энэ арай хитэр шүү. Энэ арай хитэр нэ. Сая яаж байгаа наваг? Чи над руу ойртохгүй. Босоод ир. Энд тий. Ядчихад ямар мохон ирэлжилсэн юм бэ?
Бүү яриачтай. Ингэхгүй ээ. Ийм тэнэг юм гэж юу гэдг юм бэ өө. Юу болоод байгаа юм бэ ч дөө. Аа, окей, окей, окей. Энэ мо хавхтаа би энэ ч ингэж тулдах гэж. Яг лазертах гэдэг нэг үтэн өдрөө би яах хэстэй юм бэ? Харах хэстэй юм бэ? Чи ише юм но? Нум сума сайжруулмаар байна. Гарч ирсэн авч хэдэй л сайхан. Харвал. Дуслаа та. Дуслаа та. За одоо яах чи өөй. Танаа цэргүү таа нэн. И. Ээ. Уу. Аа. Энд төр юулах гээд байна. Энтрийг хаяа авчлахгүй мө. Заавал дуусах хэрэгтэй юу? Үхэч? Ямар амь бөхтэй юм бэ? А за. Найс. Энэ хараа. Гачаад тэргийн тамжин. За, өнгөрсөн. Эдгэр хоорондоо алцахгүй юу? Хоорондоо алцахгүй юу? Бүгд над руу юу? Тийм ба штэ бүгд над руу штэ зөлгнүүд чи. Алин дээр юм болоо? За энэгээр нь явъя. Гой юм байна. Гой санагдаад байна да. Хамгийн маа авчихыг зөрөлд зөлгнөт чи.
Би та нартай адилхан сэлмт болсон. Яах вэ та нар? Матрикс да зүгээр. Энэ сэлмэн гоо ингээ лайт сайбер шиг дуурдаг байсан бол бүр тасарлаа тэхүү те. Ой. Ямар ядаргаатай олуулаа юм бэ? Үхлээ. Бэчи, бэчи. За. Одоо үзье та нартай. За. Чи өгдгөө. А за. Хөө. Энэ сарсан баг ухаан маань ямар тэнэг царайтай юм бэ гэж хэвчих. Аа ядаргаа. What? Аа. Юм эвдэлж ордог юм артсан биш түр. Thank you. Ямар муха. Дэмэжтэй юм бэ? Яа, энэ цэргүүд намайг зүгээр амар зовоож байна. Яг энэ цэргүүд. Oh my god. Nice. Дэмсээд үхтгээ. Үхээч ямар сонь уу? Үхтгүү юм бэ? Ийм амар амь бөхт байхтай байх тий. Босс шүү дээ ямар. Урдны боссууд л тийм байсан. Оо. Энэ арай өөр юм байна да.
Ух. Яй. Дипсэг. Яг адилхан. Оо, аршуулах ёслол хийж мэдсэн. Юу вэ чи? Сүрчгнээ дайлтаа чи одоо. Сүртэй чи одоо. Яс сүртэй. Я. Чи одоо ямар сүртэй амтан бэ? Тэр нэг гачи юм чи ансны төлөө чи одоо юунда уйлж учаад маяглаад сүрчгнээ дээдг юм би явлаа. Би яг уөх гээд байна л та. Би яг уөх гээд байна аа. Би яг уөх гээд байна. Аа. Сүртэйг. Тэм хог шусл. Я. Уйлач чи. Уйлач. Я. Чи. Дай. Аа. Ухэд өгөөч. Үнэхээр чи би алсан мэдрэмж төрөхгүй штэ. Оо. Нөхч. Одоо гарууд хурж ирээд булаалдаад түлцээ заварч хөтэ. Бүгдийн төсөө. Дугаар дээр. Ха-ха! Миний хоёр дахь гүнж аврагдлаа. Одоо гурав дахь нь. Яа, эдгээр мангар чанга үр байлаа. Чанга үе байлаа. Үнэхээр чанга байлаа. За, guys, ингээд episode 2 энэ үрээ дууслаа. Тэгээ бичлэг маань таалагдсан бол лайк дараарай, мөн subscribe хийж эмчээг хүмүүс маань яг удаа subscribe хийгээрэй. Тэгээд улаан геймер стриминг сувг дээр хүмүүс subscribe дарахаа бас мартваа. Тэгээд дараа чинь бичлэгээр уулзлаа. Түр баяртай.